Сайн байцгаана уу киночтой. Өнөөдөр та бүхэндээ зориулаад 2021 онд нээлттэй хийсэн Kingdom Asian of the North киног ярьж өгөхөөр бэлдлээ. Киночдын кино үзэх акшныг Месси Будааны жигнэмиг илүү тансаг болгоно. Месси Будааны жигнэмиг нь 100% дээд зэрэглэлийн Japanica сортын будаагаар бэлтгэгдсэн премиум ангиллын эрүүл снэк юм. Төмсний чипснээс өөр хөнгөн бөгөөд тэнцвэртэй ам, шаржигнсан өвөрмөц бүтэц, театрт байгаа юм шиг тансаг мэдрэмжийг хаанд сууж байсан авах боломжтой. BBQ зөгийн балтай чихэрлэг гэсэн 3 амтаас сонголтоо хийгээрэй. Мессиг аваад киногаа эхлүүл. Жигнэмиг задлахад жинхэнэ кино эхэлдэг. За ингээд кинонд орцгоё. Чусон улсын хааны цогцыг оршуулгад бэлдэж буугаар кино маань эхэлнэ. Тэгэд нэг цэцэг авч хандлаад цогцсны ам руу хийлээ. Тэгсэн хаан зомби болоод нүдэ нээж байна. Дүрс шилжиж түүхэн цаг үеийг тайлбарладаг. Солонгосын хойд хилээр зөрчдүүд амьдарч байх үед Чусон улс хүч сул тавиалаа. Чусон улс хилээ аюулгүй байлгахын тулд зөрчдийн дөрвж ирсэн овгийг өөрсдийн хилээ ойролцоо нутаглуулж байсан юм байна. Тэднийг зөрчдүүд гэж үздэг. Бас Чусончууд ч гэж үздэг юм байна. Ойн дунд нэг хүн бамбар бариад явж байна. Тэгээд нэг агуу руу яваад орно. Агуу хан дээр харин нэг с ิจ гтэй зураг зурчихсан байдаг. Тэнд нэг сонин цэцгийг дүрслээд тэр цэцгийг буг идэж уугаар зурсан байна. Зураг дээр юу болсныг харин дүрсээр тайлбарладаг. Яг хадан дээрх зураг шиг нөгөө ягаан цэцгийг нэг буг идэж байдаг. Буг тэр дороо газар унаад зомби болоод хувирч байна. Удалгүй нөгөө зомби болсон буг ойгоор явж байтал бар түүн рүү дайрдаг. Буг харин барнаас зугцсангүй шууд өдөөсөн дайрч байна. Мэдээж барыг яаж барах вэ? Гэхдээ бугыг идсэн бар нэг л биш болоод явцдаг. Ханын зурган дээр харин бугыг бар идэж байгааг бас зурчихсан байна. Тэрийг нь харин нөгөө хүн харж байна. Тэгсэн чи тэр нь жаах охин байсан байна. Хадны зурган дээр энэ цэцэг хүнийг өглөөс эргүүлж авчирна. Гэхдээ төлөөсийг нь чи заавал төлнө гэсэн бичиг байж байна. Дүрс шилжиж Чусаны хоёр цэрэг ойгоор эргүүлээгээд явж байна. Тэгсэн цусны мөр харагддаг. Мөрөөр нь хөөгөөд очтол баахан хүмүүсийг алаад авалчихсан байдаг. Тэр дөрөв Чусончууд хөдөлж эхэллээ. Цэргийн жанжин цэргүүдтэйгээ Мампугийн бэхлэлт рүү орж байна. Гадаан хүмүүс цэргийн жанжин их яаруу байх чинь вэ? Гадуур гарсан цуурхал үнэн бололтой. Ямар цуурхал? Хэдэн зөрчдүүд Писа гүний хөлийг давж орж ирээд зэрлэг хүн орхиодоо хайсан баха. Бүгдийг нь алаад ойд овоолчихсан байсан гэсэн. Угаасаа хууль зөрчсөн бол тэгнэ үсттэй. Тэр ууланд аимшигт мангас олон жил амьдарч байгаа гэсэн. Тэр уул руу хүн орхиодоо хайж явсан хүмүүс ерөөсөө эргэж ирдэггүй юм. 100 жилийн турш тийшээ хэнийг ч оруулахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр ханын зурган дээр байсан үйл явдал 100 жилийн өмнө болсон юм байна. Цэргийн жанжи харин алуусан хүмүүсийн цогцыг харж байдаг. Бүгдийнх нь гар дээр зөрчдүүдийн тамга байж байна. Бүгд тамгатай юм байна эрхмээ. Эд зөрчдүүд байна. Нэг нь харин гартаа малгайны шүр атгачихсан байна. Жанжин тэрийг нь аваад нэлийн уртаа атгаж байна. Цуурхал аль хэдийн тарсан эрхмээ. Одоо зөрчдүүд мэдэх нь цаг хугацааны асуудал болсон. Одоо яах вэ? Дөрөвсдийн тосгон руу явцгаая. Дүрс шилжиж дөрөвсдийн тосгонд нэг нөхөр гахаа янзалж байна. Жаах охин харах гэтэл чи юугаа харав? Хөөхөд цус харж болдоггүй юм. Тэгээд сайхан янзлаад баглаад өгдөг. Өөрсөн нь халтрах үед нөгөө мах ивдэгч түүнийг нь түшээд авна. Тэгсэн нөгөө авгаа шууд нөлмөж байна шүү. Наад бууцаар гараа тат гэснэ махнасаа жаах нэг авч газар шидчихэд яваад өгдөг. Мах ивдэгч махыг нь аваад хей оолоо идэцгээе гэж байна шүү. Тэгээд бөөндөө нөгөө махаараа хоол хийж иддэг. Нилийн ядарсан хүмүүс бололтой. Тэрүүгээр харин нэг охин гүйж байна. Хүй, тэр аашин байна. Мах ивдэгч. Наашир. Гэсэн чи охины гутал нь шавар болчихж. Болохгүй газраар явсан бололтой. Аав нь шийтгэх гэтэл сумыг наваад шидчихлээ. Гү чи яаж байна? Би чамаг бэсаг өндрөө битгий яв гэж хэлээ үсттэй. Та гэхдээ тийм амар аюултай гэж хэлээгүй штэ. Би зэрлэг хүн орхотой болж ээжийг имчилмээр биш үү дээ гэж байна. Ээж нь өвчтэй байгаа юм байна. Гү чи яаж энэ том уулнаас хүн орхотой олох юм бэ? Би гэхдээ нэг сонио ургамал олсон. Үгснийг буцааж авчирдаг гэж байсан гэж байна. Тэр үед нь Чусоны цэргийн жанжи ирж байна. Дөрвөсөд шууд сөгдөөд өгтөж авна. Тэгээд өөрсдийн агнсан арьс болон арьсан сав бэлэг болгож өгнө. Би өөрөө очиж энэ бэлгүүдийг танд барья гэж бодсон юм аа. Харин та өөрөө хүрээд ирлээ. Писа гүн рүү явсан 15 зөрчид хүн орхоодоо хайж яваад алуулсан байна. Тийм олон хүмүүсийг хэн тэгж алдаг байна? Бар алсан. Юу? Бар алсан. Чи голыг гаталж гараад тэднийг бар алсан гэд цуурхал тараах хэрэгтэй байна. Ойлголоо эзэнтэй. Манай тосгон хизээ албан ёсоор Чусонд нэгдэх вэ? Төвчээртэй хүлээж бай. Нуудахгүй сайхан мэдээ дуулгана. Чусоны цэргийн бэхлэлтээр харин нөгөө ойд өгсөн бүх цогцыг аваад ирчихсэн байна. Жанжин очид цогцнуудыг хардаг. Тэднийг араа таймтай алаагүй байна эрхмээ. Хүмүүс алсан байна. Би мэднэ гэснэ. Хэрвээ 10,000 зөрчдүүд үүнээс болоод нэгдэж дайрвал бид баларлаа гэсэн үг. Тэр үед нь харин зөрчдүүд нэг жижиг омог руу дайрч байна. Их харгас хүмүүс бололтой. Толгойлогч нь энэ нөхөр юм байна. Тэдний жанжин Пажови овгийн удирдагч энэ явдлыг далиндуулаад
зөрчдүүдийг нэгтгэх юм бол аюултай зүйл болно. Япончууд хүртэл хамгаалалтаа нэмэгдүүлж эхэлсэн байна лээ. Хэрвээ тэд энэ хүмүүс манаа нутагт алуулсан гэдгийг мэдвэл яах бол тэд баранд алуулсан. Тэгээд жанжин ханхүү дээр яваад очлоо. Ханхүү сайхан найрлжчихсан сууж байна. Ийм орой юу хийж яваа юм? 15 зөрчид ойд алуулсан байна. Зөрчдүүд Зевсгийн эрдэмт гарамгаа улс. 15 зөрчдийг тийм амар алах боломжгүй. Гэхдээ хааны удмын элит хамгаалагчид бол чаднаа. Тэр үеэр таныг бас анд явж байсан гэж байна. Одоо байтлаа анд явахдаа чамаас зөвшөөрөл авах ёстой болоо юу? Ингэсэн чи нөгөө цогцноос авсан малгайны шүрээ гаргаж ирээд тавьж байна. Та жаахан сахилга баттай баймаар байна шүү. Ингэсэн чи хунтай жуурлаад шууд сэлмэ авч байна. Чи энд орж ирээд надад зөвлөгөө өгөх юм уу? Та дайны голомтод хүмүүсээ орхид зугцсан учраас наашаа цөлөгдсөн. Хэрвээ дахиж энэ улсыг аюулд оруулвал би танд захирахдахгүй шүү. Би тэднийг бар алсан гэж цуу тарааж байгаа. Бүх юм өнгөртөл томоотой байж үзээрэй. Энэ бол сануулга шүү. Ингээд гараад явлаа. Тэгээд нөгөө ойд өгсөн зөрчдүүдийн цогцыг бүгдийг нь шатаадаг. Нөгөө тал тарин хэсэг зөрчдүүд шөнийн цагаар чусооны хил орчимд байж байна. Дөрөвсдийн тосгон тарин толгойлогч нь явах гэж байдаг. Охин Аашин нэрээд тэднийг үнэхээр бар алсан гэж үү? Зөрчдүүд чинь сайн зодтолдог үсттэй. Ганцхан бар тэднийг алж чадахгүй баха. Аав, та өөрийгөө аюулд оруулаад байгаа юм биш үү? Тагнуул хийн гэдэг чинь угаасаа л аюултай зүйл. Гэрийн ихнийгээ сайн харж байгаарай. Мэдөө. Та тэдэнд өөрийнхөө хийсэн бүх савнуудыг бэлгэлчээд нэмээд тагнуул хийж өгөх ёстой мó? Манай өвөг дээдээс энэ ууланд нутгэлж байсан. Чусооны хаан биднийг эндээс хөөлгүүгээр эндээ амьдрах боломж өгөөд бас биднийг татвараас чөлөөлсөн. Чусоончууд бидэнд эгсээ хандсан. Бид удалгүй чусаанд дагаар орж сайхан амьдрна гэд явлаа. Ааш харин тэнд аавыгаа араас нь хараад үлддэг. Маргааш нарийн ээжийнх нь би бүр их мууддаг. Отож дуудахгүй бол болохгүй нэ. Ийшээ отож ирдэггүй штэ. Одоо тэгэд яах болж байна? Гэсэн чи Аашин намайг гэртэл ээжийг харж байгаарай гэж дүүдээ хэлээд яваад өглөө. Аав нь харин зөрчдүүдийн нутагт ирчихсэн сууж байна. Та нараа ууланд байдаг модод болон амьтад дундаас хамгийн том аюултай нь юу болохыг мэдхөө. Бар ингээд хүмүүсийг цочож байна. Тэр бараг 1000 жилийн настай баха. Заримдаа бүр хүн болж хуурдаг гэж байгаа юм чинь. Юу гэж тийм байж дээ бэ? За байл. Нэр барыг барих гэж 1000 хүн ууланд очиод бүгд алуулсан юм чинь. Юу гэж тийм байж идгээ. Гэхдээ нэр худлаа гэвэл саяхан Пажовигийн зөрчдүүд уул руу явж байгаад бүгд баранд дэдүүлсэн юм чинь. Гэсэн тэндээс нэг нөхөр. Өннөө. Тийм ээ. Би өөрийн нүдээр харсан юм чинь. Тийм үү? Үннээ хэлсэн чинь дээрдээ. Худлаа цуурхал тараагаад байна үгүй юу? Гэж авна шít. Тэгээд гараа харуултал Пажовигийн тэмдэг байж байна. Баларсан. Нөгөө тал тэрэн Аашин Писагуны 20 хэсэг рүү яваад ордог. Өөрийнхөө олсон сонин цэцгийг агуун зураг дээр байсан цэцэг мөн байна уу үгүй юу гэж тулгаж харна. Цаана нь харин өглөөс эргэж ирсэн ч төлөөсийг нь төлнө гэсэн бичиг байна. Чусооны цэргүүд харин барын ан зохион байгуулж байдаг. Тэгээд хуралдаад бид нар эндээс хашаад явсаар байгаад энд аваачих ёстой. Гэт нөгөө хүмүүс өгдөг газар руу зааж байна. Сайн сонс. Бид жинхнээс ан хийх гээгүй шүү. Ойлгов уу? Тэнд нь харин баахан анч цуглжчээ. Барагнах гэд явж байна. За анхаар бар алхад хэд хурдан эсвэл хит удаан байж болдоггүй юм. Удаан байх юм бол өөрөө алуулаад хурдан бол бусдыгаа гэмтэх эрсдэлтэй. Мэдөө? Гэт бөөндөө төмпөн шанаг дуургаад явж өглөө. Тэнд нь харин гарн дээрээ шивэстэй хідэн зөрчдүүд тагнуул хийчихсэн явж байдаг. Цэргүүд харин явж байтал тэнд нь бар юмөр байж байна. Сони юм да. Энэ мөр эсэргээрээ байна. Юу гэсэн үг вэ? Бар уулан чимээнээс зугтаж явах ёстой байдгийг. Гэтэл энэ чимээ гарсан газар руу явж байна. Тэгэхээр яана гэсэн үг вэ? Энэ бар анчд руу явж байгаа шиг байна. Тэр үедээ анчдын урд сонин чимээ гарч байна. Гайхаад хартал тэнд нь бар дуурч байна шүү. Тэгснэ өвсөн дундаас авраг бар гарч ирээд шууд анчд руу дайрч байна. Хүмүүс зугтаад бар нэг нэгээр нь тас татаад яваад байна. Анчд орилдох үед цэргүүд тийш нь гүгээд очдөг. Замд нь хариу хүмүүсийг тас татаад үлдээч гэж. Энэ бар байна. Үгүй. Юу? Энэ бар биш. Мангас байсан. Анчтад ухрах дохиог. Ингээд бүх анчтыг ухраалаа. Харин нөгөө зөрчдийн тагнуулууд сөрөөд урагшилж байна. Эднэр юу болсныг мэдэх гээд байгаа бол л та. Хоёр талаас хоёр улсын цэргүүд ойн цорход ирцгээдэг. Дунд нь харин бар байгаа бол л та. Цэргүүд хоёр талаас бие биетэйгээ тулах гээд гүйтэл голд нь бар гинт гарч ирээд зөрчдүүд рүү дайрлаа. Цэргүүд юм гисэндээ бас зүгээр өгсөнгүй. Чадлаараа л барыг гэмтээцгээж байна. Сүүлд толгойлогч нь бол та энэ нөхөр бартай туллаа. Тэгсэн барын дүрст ёстол мангас байж байна шүү. Нөгөө цэрэг гараа өгч хазуулаад барыг хутгаараа торгож байна. Тэр үед харин чусооны цэргүүд ирээд барын толгойд нь жад зоогоод унгаадаг. Зөрчдийн тагнуул босч ирээд барын гидсийг нээж үзлээ. Тэгсэн чинь зүгээр хатсан хог гарч байна шүү. Йоо, тэр аль хэдийн дотроо өвчгсөн байж яаж юм байдаг байна. Нөгөө халзаа ирэн босч ирээд "Бэд ах дүүсээ баранд идүүлсэн" гэж сонссон. Гэтэл энэ барын гидсэнд тэднийг их юу чалга байна. Та нар өөрсдөө хууль бусаар хэл нэвтэрсэн. Тэдний үхэлд бид хариуцлага хүлээх
ёстой гэж юу? Бидний ах дүүс чулууны нутагт үхцгээсэн. Удахгүй бид эргэж ирж өшөг аавна гэд яваад өглөө. За ямар тач зөрчдүүд бар ингэсэн гэж итгэсэнгүй. Манай Ааши харин нөгөө цэцгээ аваад гэрлүүгээ явж байна. Тэгсэн тэнд нэг зөрчдийн цогцос үлдчихсэн байна. Харвсан сум нь харин их тансаг өдтэй сум байж шүү. Дөрөвсдийн тосгонд дүүн эгчийг өвлөгээд байж байна. Чимээ гарахаар нь гараад "Ааши нүү" гэсэн чи биш байна. Цаанаас нь галтай сумнууд ирж байна. Зөрчдүүд дайраад хүрээд ирлээ. Нөгөө зэвэн өдөрдөгч өөрөө ирчихсэн явж байна. Ааши гэртээ хурж ирэх үед гэрийг нь юу чгүй болгоод явчихж нэг ч амьд хүн үлдээгээгүй байна. Тэнд гэрийнхнийгээ хараад Ааши маань нэлээд удаан уйлд суудаг. Удалгүй Ааши ойрхон байрлах чулууны бэхлэлт рүү явж очино. Жаахан том болчихсон бололтой. Тэгээд цэргийн жанжинтай уулздаг. "Чи ганцаараа амьд үлдсэн юм уу? Аавд чинь юу тохиолдсон бол?" "Миний сонссноор зөрчдүүд чулууны тагнуулыг устгасан гэсэн." "Чи тэгээд гол гарч тийшээ очиод буцаад ийшээ хүрээд ир чадсан хэрэггүй?" "Би ойлгохгүй байна. Яагаад зөрчдүүд биднийг ингэж байгаа юм бол? Би ерөөсө бодоод олоогүй." "Чи тэгээд яагаад гэдгийг нь мэдэх гэж ирээ юу?" "Үгүй. Би өшөөгөө авахар ирсэн. Аав минь өшөөг авч өгөөч. Та нар хүчрхэг юм чинь тэднийг шийтгэж чадна үсттэй. Аав маань чулуунд үнэж байсан. Түүнийг бодоод надад туслаач. Одоо биш байсан ч болно. Дараа жил, тэрний дараа жил, эсвэл 10 жилийн дараа байсан ч болно. Ямар ч байсан. Өшөөг минь авч өгөөч. Би та нарын тагнуул болъё. Таны тушаасан бүхнийг хийн. Хэцүү юм байсан ч хийн. Аав минь өшөөг авч өгөөч" гэдүүллээ. Жанжин энэ хүүхдийг цэргийн бэхлэлт рүү авчив гэд түүнийг нэгтгэлээ. За ингээд манай Ааши маань цэргийн бэхлэлт дээр хувцас угааж цэвэрлэгээ хийхээр болдог. Цэргүүд түүнийг "Энэ зөрчид охин байх шиг байхи" гэд жаахан дорд үзээстэй. Тэгээд Ааши маань өвлийн цагт гахааны пинд байрлахаар болдог. Унтахынхаа өмнө дээш хараад аавынхаа цариг болон өгсөн байсан гэрийнхнийгээ боддог. Тэр үед нөгөө цэцгээ гартаа хатгаад байж байсан юм байна. За ингээд маргаашнаас нь ажилдаа гарлаа. Хувцас угааж зүчээ цэвэрлэж өвлийн хүйтэн байсан ч гэсэн хөдөлмөрлөн. Сул цагаараа харин ойд гарч ном сум харуud сургуульд хийж байна. Тентхийн цэргүүд хоорондоо "Энэ хүүхэд дөрвөсдийн хуарангаас ганцаараа амьд үлдсэн гэсэн. Хамгийн амар нь энэ хүүхэд ганцаараа бүтэн тосгоныхныгоо оршуулсан гэсэн шít." Ааши маань оройн цагаар сумны зэв урлж байна. Бас завар гол гаталж зөрчдүүдийн хуаранг тагнаастай. Тэгээд хуарангийн зургийг дэвтэртээ зурж авна. Ааши маань ойд ан хийж яваад зэрлэг гахаа урлуулцдаг. Гахаанаас зүгтэж гүгээд нэг хожуул дээр аваад эргэх үедээ харин том бүсгүй болчихжээ. Ааши маань дайчин бүсгүй болчихсон байна. Нөгөө юмнуудаа угаасаар л тентхийн цэргүүд харин жаахан өөрнүүдээр харцгаагаад байна. Шүн унтаж байтал нэг цэрэг ороод ирнэ. Ааши шууд араас нь хутагдуулгана. "Гар, чи чулууны цэргийг алчаад энд амьд үлдэж чадна гэж юу?" гэсэн чи харин хутгаа буулгаж байна. Тэгэд үргэлжлүүлээд сургуультай хийсээр мэрэгжлийн болж нэг газараа харавсаар агаад нөгөө модоо нэвт харуулж байна. Зөрчдүүд дээр очиж тагнуулаа хийгээд буцаад чулууны жанжинд мэдээлэл өгдөг. Тэрийг нь харин жанжин өөрийнхөө цаад бичгийн шүүгээрүүгээ хийж байна. Удалгүй чулууны хааны зарлаг гарч бүх цэргүүдийг Японы хилийн ойролцоо цугл гэж дуудсан байна. Жанжин "Хаантан Япон руу биднийг дууддаг нь бодвол Япон явж байгаагийнх 100% Японика сортын будаа авч байгаад мессежийг нэмэг хийж идэх гэж байгаа биз. Дээр би нэг идэж үзсэн. Ёстой янзын юм байл штт. Хөх, тийм үү? Та тэгээ бид нар тавьчирч өгөхгүй яасан. Нэг идээд эхэлчих юм бол хуван гэдэг их хэцүү байдаг юм. BBQ-тэй, зөгийн болтой, чихэрлэг гэсэн 3 амттай байдаг. Одоо явахдаа харин чамд хэдийг авчирээ. Мэдвэ? Би цөөхөн зэрэг хамгаалтанд үлдээн. Зөрчдийн хуаранг тогтмол тагнаж үйл хөдлөлийг нь мэдээлж явах ёстой шүү. Мэдвэ? Мэдлээ. Тэгээд жанжин Аашинд тагнуул хийх үүрэг өгнө. Тэгсэн нэг цэрэг зөрөөд гарч бай шүү. Эрхвэ. Чи чинь юугаа хийж байгаа юм? Эндээс яв. Дахиад ийм юм болвол толгоогөө гэж мэдэрэ. За эрхмэ. Цаана нарийн Ааши маань байж байна. Тэгээд Аашинд чи голыг гаталж зөрчдийн хуаранд оч. Яагаад хөдөлгөөнд орсныг нь нарийн мэд гэд үүрэг өгнө. Тэр үед нарийн зөрчдийн цэргүүд бөөндөө нэг тийшээ явцгааж байна. Аашин зөрөөд хуаранд руу нууцаар ордог. Тэгээд нэг байшин руу нороод нуугдаж байтал нэг хүн ирснээр торон дотроос нэг нөхрийг чирч гаргаж ирээд хооллож байна. "Амаа анга, чи урт удаан амьдрах хэрэгтэй мэдөө" гэд амруу нь юм цутгачаад гараад явчлаа. Ааши хараад байтал тэр хоригдол нь нэлээд танил байна шүү. Гайхаад яваад утсан чинь аав нь байж байна. Хаава. Аавынх нь гар хөлийг тайраад дүнг зүүгээд уруу өчгээд пайд зүүчихсэн байна. "Хаава, би байна. Ааши юм байна." "Ааши, намайг алаад өгөөч." "Одоо зүгээрээ гэртээ харьцгаая." "Зүгээр намайг алаадах гойж байна" гэж байна. Ааши нь аавыгаа сулалж байгаад нэлээд удаан тэрвэрт суулаа. Тэгээд аавынхаа хүслийг гүйцээдэг. Хуарангаас гараад алхах үед ард нь харин бөөн орлон болон гал гарч байна. Жаахан түүвэлсэн бололтой. Тэгээд чулууны хуаранд буцаад ирэх үед ханхүү цэргүүдтэйгээ хамт зөрөөд гарч байдаг. Тэр үед харин ханхүүгийн сум нь нөгөө ойд байсан зөрчдөд зоогдсон сумтай адилхан сум байна. Ааши нэлээд бодол болж байна. Тэгээд тэр оройно жанжны бичгийн өрөө рүү дайрдаг. Харуулыг шууд унгаад бичгийн өрөө рүү яваад орно. Ороод тэнд байсан бичгүүдээ сайж угаад нэг баримт оллоо.
Тэнд нь Пажовигийн зөрчдүүд хил зөрчиж хүн орхойдоо хайцгаасан. Тэд бүгд алагдсан. Үүнээс болж чулсан болон зөрчдүүдийн хооронд дайн болох эрсдэлтэй байсан тул бид бүх бурууг дөрвөсдөд тохиж энэ хэрэгээс мултарсан гэд биччихсэн байна. Дүрс шилжиж тухайн үед юу болсныг нь харуулдаг. Барыг алсны дараа зөрчдийн тагнуул миний ах дүүс чулсооны нутагт өгсөн. Бид удахгүй ирж өшөөгөө аавна. Үлээ одоо намайг алвал бүр л хэцүү юм болно доо. Мэдэж байна. Та нарын ах дүүс баранд алуулаагүй бид мэдэн. Түүнийг хүмүүс алсан. Йоо, бид алуулсан газраас нэнийг олсон. Гэт нэг юм өгч байна. Харсан чи нөгөө Аашины аавынх нь хийдэг сав байдаг. Ингээд дөрвөсдгийг гүтгэж зөрчдүүдийг алуулсан юм байна. Аашин харин чулсоончуудын гүтгэлгээр өөрийнх нь овгийг зөрчдүүд хүүс тэмтэрснийг мэдэж авлаа. Тэгээд жанжинтай ярьж байсан үеэ сандаг. Чи энд яагаад гэдгийг нь мэдхээр ирээ юу? Үгүй, аавын маань өшөөг авч өгөөч. Тэр үед Аашин нэлээд хорсолтой алхаж байна. Тэгээд аавынхаа хэлсэн үгийг болон тосгоныхныгоо өгсөн байсныг бас нөгөө амьлуулдаг цэцэг барьж байснаа бодож байна. Тэр орой нэг цэрэг Аашины пин руу орж ирж байна. Аашина гэсэн чи байдаггүй. Тэнд харин нөгөө ягаан цэцгүүдээ тавьчихж энэ одоо юун цэцгүүд вэ гэсэн ардаас нь цэргүүд тэнд харин юу ч болоогүй юм шиг манадаа гарцгааж байна. Харин нөгөө цэрэг тэнд зомби болчихсон Аашины пингээс гарч байдаг. Хоёр цэрэг хараад энэ одоо юу вэ гэсэн чи зомби цэрэг ирээд бариад авлаа. Ингээд бөө юм болно. Цэргүүд тэрүүгээр зугатаад зомбинууд дайрцгаагаад байна. Их хурдтай дайрдаг зомбинууд биш шүү. Хуар нь тэр чихтэй эвгүтэж байна. Нэг цэрэг орондоо орох гээд эртэл тэнд унтаж байсан цэргүүдийг бүгдийг нь алаад шарх руу зомби болгодог цэцэг хийчихсэн байна. Эхнээсээ зомби болоод босоод ирлээ. Тэнтхийг хариуцж байсан ахлах нь чимээ гарах үед гараад ирэхэд нэг цэрэг хэвтэж байна. Ойртоо тарсан чинь духан дээрх шарх руу зомби цэцгээ хийчихэж. Ахлах эргээд элдээ авах хооронд нөгөө цэрэг зомби болоод босоод ирнэ. Ахлахтын зоож шатааж орхиод гараад ирлээ. Гарч ирээд харах үед харин нөгөө цэргийг баахан зомби голдоо хийчихсэн эдэж байна. Цэргүүд тэрүүгээр бөөндөө зомби болоод хувирцгаалаа. Ахлах ганц нэгийг унгаад тэндээс нэг цэрэгтэй хамт зугатаад гарах гэтэл дээрээс нь харин ном сум харааж байна. Ахлах юу вэ гэд эргээд харсан чинь дээвэр дээр Аашин явж байдаг. Тэгснэ ахлахыг ганцхан сумаар Аашин дээвэр дээрээс хуар нь тэр жигтэй сүрхийг хараад зогсож байна. Ганц нэг цэргүүд амжиргаа хийгээд зугтах гэтэл Аашин тэндээс харуулж унгаад байна. Хэсэг цэргүүд хааны өргөнд нуугдах гээд ортол бас л Аашин харваад унгаачлаа. Бүх юм болоод өнгөрсний дараа нуугдж үлдсэн нэг цэрэг дээвэр рүү авираад гарч байна. Аашиныг хараад Ааши туслаарай гэсэн чи оцсноо гарлуу нь харавчлаа. Нөгөөх нь ойрлоод баахан зомбинууд доор нэрээд аварна. Аашин тэр үед овоор олж байгаад дээрээс нь юм асгаад шатаачдаг. Дараа нь харин өөрийнхөө пинд ирэх үед өөрт нь муу зүйл хийдэг байсан цэргүүдийн нэгийг бариад хүлээд тавьчихж Ааши намайг өршөөгөөч. Чамд муу зүйл хийснийг минь уучлаарай. Ааши амьд үлдээгэж. Аашиныг шуудатай имчирээд хуучин овгийнх нь амьдардаг байсан газар руу явж байна. Тэгээд төсөөлөлдөө. Өө Аашин хүрээд ирвүү? Тийм ээ. Би ирлээ. Тэгээд овгийнхныгоо бүгдийг нь амьд байгаагаар төсөөлөд явдаг. Эхнэрүүд хүүхдүүд бүгд байцгааж байна. Тэгээд гэртээ яваад ороход гэрийнх нь бүгд инээлдээд зогсож байна. Урдаа харин нэг өтчихсөн буг тавьчихсан байна. Та нар хоолоо идээг юм уу? Би та нарт хоолоо сайн идэж бай гэж хэлээ бидтэй. Гэсэн чинь тэнд овгийнх нь бүгд зомби болчихсон байж байна. Бүгдийг нь гинжлээд тавьчих. Би өмнө нь та нарыг юугаар хоолоолохоо сайн мэддэггүй байж. Буг туулаа шуу. Та нар эднийг тоож иддэггүй байсан. Харин одооноос би та нарыг юугаар хооллохоо мэдсэн. Ингэснэ авчирсан юм харуултал. Тэрэн дээр нөгөө цэргийг хүлээд тавьчих. Тэгээд түрж аваачаад амьдаар нь зомбинуудад хаяад өглөө. Тэнд идэж байгаа зомбинууд нь өмнө нь энээлдээд хоолоо идэж байсан овгийнх нь байж байна. Манай Аашин тэгэхээр өгсөн овгийнхныгоо өөрөө оршуулаагүй юм байна. Бүгдийг нь харин нөгөө цэцгээрээ зомби болгочихож. Тэгээд энд нь хориод тэжээж байсан юм байна. Буцаад гараад явахдаа би чулсан болон зөрчтийн хөрсөн дээр байгаа бүх амьд хүмүүсийг устгахсны дараа та нартайгаа нэгтнэ гэж байна шүү. Айхтэрс санжээ. Тэгээд чулсаны өөжөгийн хил дээр хоёр хүн байж байна. Өмнөд хил рүү японочууд дайраад юу ч үгүй болгосон гээсэ. Одоо наашаа дайрвал яана. Тэр үед нарийн хааны тэргүүн отож тэрүүгээр явж байна. Тэргүүн отож явж байна. Манай Аашин харин хажууханд нь дагаад явж байдаг. Тэгснэ уулзж байгаад нөгөө цэцгээ отчод өгдөг. Энэ үнэхээр өгсөн хүнийг амьлуулдаг гэж үү? Тийм ээ. Өгсөн хүний арсыг шалтлаад цэцгээ хийж барих юм бол 2 цагийн дараа эргээд амьлдгийг гэд хэлжлээ. Тэр үедээ өөрийнхөө ээж болон дүүгээ хэрхэн амьлуулснаа боддог. Отож цэцгийг нь хүлээгээд авлаа. Ингээд чулууныг бүр мөсөн устгаж байх шиг байна. Харин үүнийхэн дараа нөгөө зөрчдийн удирдагчтай нүр тулдаг. Морьтой дахиад ирэх үед нь өөдөөс нь ном сум шагаагаад хүлээж байна. Энэ түрээд кино маань дууслаа. Киночд байлаа.